Монгол улсын их хурлын дарга улсын их хурлын гишүүдээ хүнс удаж хуу хөнгүү өдрийн салбарын 2021 оны үйлчлэлтийн хүрээнд хийсэн ажил хавруулчлалтын бэлтгэл ажлын явцын талаар танилцуулга ийе. Монгол улсын засгийн газрын 2020 оны хөдөө аж ахуй салбарын 2021 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 19-р тогтоолын хэрэгжилтийг хангав. Засгийн газраас 2020-21 оны үйлчлэлт хавруулчлалтыг хүндрэхээс урьдчилан сэргийлж зарим арга хэмжээг авч хэрэгжүүллээ. Үүнд 1. Засгийн газрын 2020 оны улсын нөөцөөс үүс тэжээл гарах тухай 212-р тогтоолоор үйлчлэлийн нөхцөл байдал хүндэрсэн болон хүндрэх төлөвтэй байгаа Арангай, Баян онгор, Баян үлгий, Говалтай, Говь сүмбэр, Өмнө говь, Өвөр хангай, Дархан уул, Дорно говь, Дорнод, Дунд говь, Ховд амигт улсын нөөцийн салбар зэвүүдэд хадгалагдаж байсан нийт 2.2 тэрбум төгрөгийн өмнө бүхий 3800 тонн өвсийг өнгөө 1900 тонн малын тэжээлийг үнийг 50% хямдруул олохоор шийдвэрлэн малчтад өвс тэжээл олох ажлыг амжилттай зохион боллоо. 2. Засгийн газрын 2020 оны үйлчлэлийн нөхцөл байдлыг олгодуулан авах зарим арга хэмжээний тухай 213-р тогтоолоор Дэлхийн банкны санхүүжилтөөр хэрэгжүү мал аж ахуйн эдийн засгийн хэрэгслийг нэмэгдүүлэх төслийн 5 сая ам.долларын их үсрээр Говалтай, Өмнө говь аймгийн зарим сум, Баян онгор, Өвөр хангай, Дунд говь аймгуудын нийт 45750 малчин өрхөт болон отор нүүдэл хийж буй малчин өрхөрт 300 мянган төгрөгийн малын хүчит тэжээлийн тусламж үзүүлэхээр шийдвэрлж тэжээл тээвэрлэлтийн ажил 2021 оны 3 сарын 12-ны өдрийн байдлаар 70% гүйцэтгэлтэй үнээс Баян онгор аймаг 68%, Говалтай аймаг 100%, Өвөн говь аймаг 100%, Өвөр хангай аймаг 54%, Дунд говь аймагт 92% гүйцэтгэлтэй ажлын зохион байгуулалт хийгдээд байна. 3. Монгол улсын засгийн газрын 2021 оны 2-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар Баян үлгийн аймгийн Цагаануур, Ус аймгийн Боршо, Хилийн Бомтоор малын тэжээл импортлог арга хэмжээ авч хэрэгжүүллээ. Үүний үр дүнд Баян үлгийн Ус, Ховд, Говалтай, Завхан аймгийн малын тэжээлийн ангамжийг нэмэгдүүлэх, хавруулчлалтын эрсдлийг бууруулах боломж үүссэн. 4. Монгол улсын их хурлын 2020 оны 12-р сарын 4-ний өдрийн гайдийн албан дотороос чөлөөлөх тухай, нэмэгдсэн үртгийн албан дотороос чөлөөлөх тухай хуулиар мал амьтны бүх төрлийн тэжээл өвсийг импортын гайдийн болон нэмэгдсэн үртгийн албан дотороос чөлөөлүүлсэн болно. Ингэснээр мал амьтны бүх төрлийн тэжээл импортлох чиглэлээр 65 аж ахуй нэгжтэй бодлогын гэрээ байгуулж 2021 оны хавар мал аж ахуйн үйлдвэрлэл шаардлагатай 120 мянган тонн тэжээлийн хэрэгцээг бүрэн ангах боломжийг үрдүүллээ. Мөн нийт 30 гаруй мянган тонн мал амьтны төрлийн тэжээл импортлж 25 кг савлгуут Улаанбаатарны хэвлэлийн дундаж үн 19.4 төгрөг байсан бол одоо 17.9 төгрөг буюу 17900 төгрөг буюу 8% хувиар бууллаа. Өнөөдрийн байдлаар Сэлэнг аймагт 1200, Дорнод аймагт 200, нийслэл 300 тонн нийт 1700 тонн үсний нөөцтэй байна. 5. 2021 оны 3-р сарын 12-ний өдрийн байдлаар улсын хэмжээнд нийт 674.6 мянган толгой мал хорогдож, үүнээс Арангад 34 мянга, Баян онгор 344.9 мянга, Говалтай аймагт 33.8 мянга, Дунд говь аймагт 33.5 мянга, Өвөр хангай 62 мянга, Өмнө говь 29.2 мянга, Төв 37.2 мянга, нийт 585.5 мянган толгой мал хорогдсон, нийт хорогдлын 86.7% эзэлж байна. Хамгийн хорогдлолтой нь Баян онгор аймагт 344.9 мянган мал хорогдсон бөгөөд улсын хэмжээний нийт хорогдлын 50% аймгийн оны эхний малынхаа 10% алдсан байна. Арангай, Баян онгор, Говалтай, Дунд говь, Өвөр хангай аймагуудад Өмнө говь аймагуудын 6 сумын 23 өрх огт малгүй болсон, 15 сумын 238 өрх малынхаа 50-аас илүү үе хорогдуулсан байна. 6. Энэ оны 3 сарын 18-ны байдлаар Завхны нутаг, Овс, Говалтай, Төв аймгийн Хойд, Баян үлгийн Ховдын өмнөд, Арангай баруун булганы зүүн Хөвсгөл Сэлэнг Дорнодын зарим нутгаас 1-13 см зузаан цасан бүрхүүлтэй болсон. Үүнээс хамгийн их нь Усын Тэс 13 см, Улаан Гом, Зүүн Гом, Хөвсгөлийн Цагаануур 12 см, Баян үлгийн Даян, Усын Сагид 10 см, Төргөн Юс Давст 8 см, Хөвсгөлийн Ринчин Лүмб, Баян үлгийн 40 жил 7 см, бусад нутгаас 1-6 см зузаан цастай байна. 7. 3-р сарын 13-наас 15-ны өдрүүдэд салхи ихэнх нутгаар 16-24 м, зарим үед секундэд 32-40 м хүрч шорон болон цасан шуурга 1-10 цагийн хугацаатаар шуурч цагаагаар аюултай гамшигт үзэгдэл боллоо. Цагаагаарын гамшигт үзэгдлийн улмаас 12 аймгийн 51 сумд нийтээ 706 хүн төрж сургуу болсон бөгөөд үүнээс 696 хүнийг 9 мэнд олсон. Арангай аймагт 1 хүүхэд, Дунд говь аймагт 9 хүн, нийт 10 хүн амьдсаа алдсан байна. Хүчтэй салхи шуурганы улмаас 3-р сарын 13-ны өдрийн 23 цаг 20 минут цагт Орсын улбаноос улсаас баруун бүсийн аймаг цахилгаан эрчим хүчтэй илүүлдэг С-458-р агарын шугамын 213-р тулгуур багна. Ус аймгийн Улаан Гом сумаас баруун оршин 90 км унж, Баян үлгийн Ус Ховд аймаг цахилгаан тасарсан 4-ний усан цахилгаан станцаас төр олбултгийн 3 аймгийн онцгой эрчимчдийг хангаж аюулгүй байдлыг бүрдүүлсэн байна.
2021 оны 19-нд Баруун аймагт ийм нутгийн зүүн болон Төв аймгийн зүүн аймагуудын нутгийн өмнөд Гоё аймагуудын нутгийн хойд хэсгээр 20-нд нутгийн зүүн хэсгээр цас орж цасан шуурх шуурх цагаар урчсан мэдээтэй байгаа бөгөөд 3 сарын 18-19-нд нутгийн зарим хэсгээр салхи секундэд 10-17 м/сек ширүүсэж шорон шуурх шуурч 19-20-д ихэнх нутгаар хөөтрөхөр байгаа нь хавргалтыг хүндрүүлэх эрсдэлтэй байна. 4-5 дугаар сарудад агарын дундаж температур зүүн болон говийн аймагуудаас олон жилийн дундчаас дулаан байх бол бус нутгийн бусад нутгаар дунджийн орчин байх хурд үндэсний үед Хангаан нуруу болон их нуруудын хотхороор олон жилийн дундчаас бага 5 дугаар сард төв зүүн болон говийн бүсийн зарим нутгаар олон жилийн дундчаас ахиу бусад нутгаар олон жилийн дундчийн орчин байх төлөвтэй байна. Мөн 4 дугаар сард ихэнх нутгаар салхи хүчтэй салхилж салхины урд зарим газраар 15 м/сек-с дээш болж ширүүлсэн шорон шуурх шуурх болзошгүй бөгөөд 5 болон 6 дугаар сарын ихэр хуурайшлагтай байх төлөвтэй байгаа. Тул аймгийн хэмжээнд болзошгүй эрсдлийг бууруулах хүчтэй салхи шуурх цагаараа илт үзэсгэлэнг иргэдэд эрт зарлан мэдээлэх ажлыг эрчимжүүлж гамшигын дараах сэргийн бос хууль ажиллагаа шуурхай зохион байгуулахад бэлтгэл ажлыг хангаж байна. 2021 оны 3 сарын 15-ны өдрийн байдлаар 10 аймгийн 5637 малчин өрхийн 3.9 сая толгой мал бусад аймаг Төв Хинтээ Дорно Сугаадар болон Говалтай Говс Сүмбэр Сэлэн нутаг отроор улсын тусгай амлалтаа болон хилдийн зурс 4640 малчин өрхийн 2.1 сая толгой мал нийт 10277 өрхийн 5.2 сая толгой мал отроор үлжиж хаваржиж байна. 10 аймаг орон нутгад отор нүдлийн зохицуулалтын асуудлыг засгийн газрын 2020 оны 63 дугаар тэмдэглэл заасны дагуу 21 оны 4-р сарын 1-ний өдрийн дотор бэлчээрийг чөлөөлөх арга хэмжээ орон нутгийн мэрэгжлийн байгууллагатай холбогдсон хууль тогтоомжийн дагуу хэрэгжилтийг зохион байгуулна. 11 хавржилтын болцшгүй хүндрэл малын халдвар төвчин гарахаас урьдчилан сэргийлж хорогдсон малын сэгц мустгаа халдваргүйжүүлэх отор нүдлийн мал амьтны шилжилт хөдөлгөөнийг зохицуулах хяналт тавих тухай албан даалгаврыг аймгийн засаг даргын нарт хөргүүлэн бэлтгэл ажлыг хангаж байна. 12 бэлчээрийн ашиглалт хамгаалтыг сайжруулах ажлын хүрээнд 2020 онд бэлчээрийн ургац муу байснаас 2020-21 онд үйлчлэлт хавржилт хүндэрсэн Арангаа, Баян-Онгор, Говалтай, Дундгов, Өвөрангаа, Булган аймагуудын бэлчээрийн ургамлыг үлийн цагаан охтны хөрөнгөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч 21 оны 4 сарын 4-с 5 дугаар сард зохион байгуулахаар төлөвлөн бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байна. Хаврын тариалтын бэлтгэлийн явцлын явцын талаар дэлхийн нийтэд хамрсан ковид-19 цар тахлын үед газар тариалангийн салбарт хэрэгжүүлсэн бодлого арга хэмжээ дэмжлэгийн үр дүнд газар тариалангийн салбарт чамлахааргүй амжилт гарлаа. Өнгөрсөн онд нийтээ 432.2 мянган тонн үр тариа, өмнөөс 411 мянган тонн улаан бодоо, 240.7 мянган тонн төмс, 115.1 мянган тонн хүнсний ногоо, 21.3 мянган тонн тосны ургамал, 171.7 мянган тонн малын тэжээл ургамлын тос ургамал тэжээлийн ургамал тус тус хураавч, гурил үйлдвэрлэлд 254.3 мянган тонн улаан бодоо нийлүүлсэнээр хэрэгцээт улаан бодооны 83%, төмсийг 100%, хүнсний ногооны 46%-ийг дотоодын ургацаас сонгох боломжийг үрдүүлсэн болно. Ковид-19 цар тахлын үед үүссэн нөхцөл байдлаа уйдуулан дараа харамжаа бодлого зохицуулалтын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүллээ. Үүнд нэг хүнсний улаан бодоонд импортын зөвшөөрөл олгож холбогдох байгууллага аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажилласнаар Оросын улбооны улсаас 156.2 мянган тонн хүнсний улаан бодоо импортоор нийлүүлэгдэж 2021 оны ургац сурвалт хүртэл хүнсний улаан бодоо гурлийн дутагдал гарахгүй үн өсөхгүй байх нөхцөлийг бүрдүүллээ. Хоёр, мөн улаан бодоо үр импортлох зөвшөөрөл авсан 3 аж ахуйн нэгжтэй хөдөө аж ахуйн дэмжих сангаар дамжуулан 12 мянган тонн улаан бодоо үр нийлүүлэх гэрээ болсон. Гэрээний дагуу өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуйн дэмжих сангийн хөтөлбөрт Оросын улбооны улсаас 3450 тонн үрийг хөдөө авч ойрын үед одоо бэлтгэл ажлыг хангахаар бүрэн дуусгахаар бэлтгэл ажлыг хангаж байна. 2021 онд 389.3 мянган гад үр тариа, 17.9 мянган гад төмс, 9.6 мянган гад хүнсний ногоо, 66.5 мянган гад малын тэжээл, 40 мянган гад тосны ургамал, 7 мянган гад жимс жимсгэн нийтдээ 530.3 мянган гад тариалт хийж ургац сурвалтын дөнгөөр 495.6 мянган тонн үр тариа, өмнөөс 471.5 мянган тонн улаан бодоо, 222.4 мянган тонн төмс, 116.1 мянган тонн хүнсний ногоо, 170.1 мянган тонн малын тэжээл, 26.4 мянган тонн тосны ургамал, 3 мянган тонн жимс жимс тус сураа авч 362.2 мянган гад ураншуул тусруулж бэлтгэх зорилт төвшлөө хаврын дараалтын ажлыг эхлүүлж байна. Бэлтгэл ажлыг эхлүүлж байна. Түүнчлэн Монгол Улсын Засгийн газрын 21 оны 42 дугаар тогтоолоор батлагдсан 10-80 дүүргийн цогц төлөвлөгөөний хүрээнд Монгол Улсын Хөгжлийн банкны их үүсвэрээр 100 тэрбум төгрөгийн хүүгийн хөнгөлөлтөд зээл олох шийдвэр гаргалж хэрэгжилтийн хөгжлийн банкт хамтран зохион байгуулж байна. Тав бүгд нарт Польш Улсын Засгийн газрын 10.2 сая еврогийн санхүүжилтэр хүнсний ногооны үйлдвэрлэлд нэмэн үртгийн сүлжээ төслийг эхлүүлж 8.5 мянган тонны багтаамжтай төмс хүнсний ногооны агуулах байгуулах 50-80 мөрөний
хүчтэй трактор 100 ширхэг дагалдах 600 гаруй төрлийн техник тоног төхөөрөмж амт нийлүүлэх ажлыг зохион байгуулахаар төлөвлөж байна. 6 Оросын улбооны улсын үр тарааны зорилттой өндөр хүчлээ өндөр хүчин чадлын техник нийлүүлэх бүгд нарт Белорусс улсаас малын тижил бэлтгэх төмс хүнсний ногооны зорилттой техник тоног төхөөрөмж нийлүүлэх ажлыг эхлүүлэхээр санал болгосруулан Оросын улбооны болон бүгд нарт Белорусс улсын талд хүргүүлэн хамтран ажиллаж байна. 7 бүгд нарт хятад ард улсын хөнгөлтөө зөвлөөр хэрэгжиж буй хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн дэмжих төслийн хүрээнд үр дээрээ тижилийн тарамт тарайлагчдад 54-125 га талбай услах хүчин чадал бүхий том аврын буруужуулагчийг төмс үнсний логоны тариад эрхлэгчдарт 1 га талбай услах хүчин чадал бүхий бага аврын 78 ширхэг буруужуулагчийг жимс жимсний тариад эрхлэгчдэд 1-3 га талбай услах хүчин чадал бүхий 90 ширхэг дулааны туслын услахны системийг тус тус 50% хөнгөлтөө өнөр 6 жилийн хугацаатай жилийн 6% хөнгөлтөө зөвлөр болох ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд үүний үр дүнд услагатай талбай хэмжээ 1500 га гарны мэдх боломжийг үрдүүлнэ. 8 хүнсний ногоон үндэсний хөтөлбөрийн хүрээнд өрхийн тариадын хөдөлгөө өрнүүлж тариалах талбай хураа авах хурцын хэмжээг нэмэгдүүлж хангамжийг тогтворжуулах зорилгоор улсын төсвийн 2.4 тэрэм төгрөгийн хөрөнгөөр 11 төрлийн 147.5 тонн нийл талбай болон хүлэмжийн ногооны үр 50 тонн хүнсний супер эди дөрвийг дараалтын сүм нийлүүлэх ажлыг зохион байгуулж эхлээд байна. Энэхүү өнгөл дэмжлэлт урьдчилсан байдлаар хот хөдөөгийн 10.5 мянган өрхийг хамруулахаар төлөвлөж байна. 9 улсын төсвийн 300 сая төгрөгийн санхүүжилт дээр 32 метр квадрат талбай өрхийн 83 иж хүртэл нийлэг алсын хүлэмж 4 төрлийн хүлэмжийн тарамл үр 110 кг-ыг тус тус нийлүүлж өрхийн тариалын эрхлэх иргэн аж ахуй нэгжид хөнгөлтөө нөхцлөөр олгосноор хүлэмжийн тариалтыг 75 га-агаар нэмэгдүүлэн төв сүрэн иргэдийн газрын иргэдийн хүнсний ногооны ангажийг сайжруулах чиглэлсэн арга хэмжээ авах хэрэгжүүлж байна. 10-20 га талбай бүхий өвлийн хүлэмжийн зохицуулалт аж ахуй байгуулах төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж байгаа бөгөөд томоохон уулуурхай компани болон олон улсын байгууллагатай танилцуулсан санхүүжилтийг шийдвэрлэхээр ажиллаж байна. 11 жимс жимсгэн үндэсний хөтөлбөрийн хүрээнд улсын төсвийн 55 сая төгрөгийн санхүүжлэлээр нэг амь суулгац үржүүлгийн төв байгуулж дотоодын суулгац үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх JICA олон улсын байгууллагын санхүүжлэлээр Монгол чацрагны нэмэн үртгийн сүлжээг бэхжүүлэх экспортыг дэмжих туршилтын төсөл хэрэгжүүлж чацрагны өрсөлдөх чадварыг сайжруулахаар төлөвлөж ажиллаж байна. 12 газар тариалгын гаралтай бүтээгдэхүүний чанарыг сайжруулах зорилтын хүрээнд тариалгын үйлдвэрлэлд 2021 онд ашиглаж болох химийн мордо урмал хамгаалын бодисын нэр төрөл тоо хэмжээг байгаль орчин аялал жуулчдын сайд хүнс хөдөө аж ахуй хөнгөн өдрийн сайд эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар батлуулж хэрэгжилтийг зохион байгуулан ажиллаж байна. 13 нийслэл бот байгуулагдсан 16 мянган тонн багтаамжтай 100 мянган тонны эргэлтийн нөөцтэй төмс хүнсний ногоо жимс жимсгэн махны хадгалт борлуулалт цогцлуур төвийн дэд үт цахилгаан шугам сүлжээний ажлыг эхлүүлэхээр нийслэлийн засаг даргын төвийн газартаа хамтран ажиллаж байна. Цаашд анхаарах төлөвлөж буй асуудлаар нэг тариалтанд дутагдж байгаа үр дээрээ тижилийн болон сэлгээний тариалын үрийг импортоор нийлүүлэх ажлыг холбогд мэрэгжлийн байгууллага аж ахуй нэгжүүдтэй хамтран үр дүнтэй шуурхай зохион байгуулж төлөвлөсөн хэмжээнд тариалт явуулах боломжийг үрдүүлэх. 2 Оросын улбооны улс бүгд нарт Белорусс улс бүгд нарт Польш улсын засгийн газрын газартаа байгуулсан гэрээ санамжийн дагуу газар тариалын зөрөлтөд техник тоног төхөөрөмжийн хаврын тариалтын өмнө нийлүүлэх. 3 Улс орон даяар өрхийн тариалын хөдөлгөөн өрнүүлж төмс хүнсний ногоо жимс жимсгний тариалах талбай хураа авах ургацын хэмжээг нэмэгдүүлэх хангамжийг тогтворжуулах арга хэмжээг үр дүнтэй зохион байгуулах. 4 Монгол улсын хөгжлийн банкны өсвөр хэрэгээ санхүүжүүлэх 104 дөрвийн хүүгийн хөнгөлтөө зээлийг хаврын тариалтын өмнө тариаламжт олох боломжийг бүрдүүлэх чиглэлээр хөгжлийн банктай хамтран ажиллах. 5 тариалангийн бүсээс уламжлалт бэлчээрийн мал аж ахуй тодорхой үе шатаар гаргах. Аймагт тижилийн тарамлын тариалтыг нэмэгдүүлэх асуудлыг орон нутгийн төр зөвхөн байгууллагатай хамтран хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Танилцуулга дуслаа. Баярлалаа.